Йогийн зорилго нь нэгдэх. Танд нэгдлийг авчрах, таныг бүрэн бүтэн болгох юм. Йог таныг бүрэн бүтэн болгодог. Одоо та намайг харж байна. Над руу харж байна. Одоо над руу харж байгаа нүдээ мэдрээ. Над руу харж байгаа нүдээ мэдрээ. Нүдээ мэдэрч байна уу яг одоо? Одоо тэр нүдээр дамжуулж хараад байгаа сэтгэлээ мэдрээ. Мэдэрч байна уу? Одоо хэсэг хугацаанд нүдээ ани. Чанга ани, чанга аниад нүдээ мэдрээ. Анхаарлаа нүдэнд, нүднээс сэтгэл рүү. Толгой орчмоор байгаа сэтгэл рүүгээ. Одоо биеэ бүхэлд нь мэдрээ. Таны зүрх. Таны оршихуйн төв цөм. The I that Би is you. Буюу таны оршихуй. And rest and Яг relax тэндээ there, амарч right there. тайвширъя. Яг тэнд. This moment, Энэ мөчид you are not та interested юу in ч seeing харахыг anything, сонирхохгүй байна. smelling Үнэрлэхийг, anything, hearing сонсохыг, anything, or tasting амтлахыг ч anything, сонирхохгүй байна. or feeling Юу or ч touching мэдэрч anything. юунд ч хүрэхийг сонирхохгүй байна. Retrieve your mind Сэтгэлээ from all the five таван senses мэдрэхүйгээс татаад to the core өөрийн of your зүрхний heart төв цөмд or your авчиръя. Өөрийн existence. оршихуйд авчиръя.